За өмнөх нийлбэр болсон 3 томьёогоо ашиглаад янз янзын бодлогод бодъё. За шил энэ 1-с 7 хүртэл энэ нийлбэрийг болгож байна. За тэгэхээр энэ ард байгаа манай энэ дараалын манай ерөнхий гишүүн томьёо гэсэн үг тий. За ингээ хаалтаа задлаад үржүүлчихвэл e квадрат хасах нь e ийм баг гэсэн үг. За тэгээд энэ нийлбэр маань нийлбэрийн энэ тэмдэглэг маань тэмдэглэгээ маань тос бүрт ингэ шилжиж болдог тий. 1-с 7 e. За мөн тогтмол 5. 3 гэсэн тогтмол 5 маань нийлбэрийн урд гарч болно. Яг тэгвэл гишүүн тос бүрийн 3 орчим чинь 3-ыг хаалнаас гаргаад e-ийн тэнцүү 1-с 7 хүртэл e-ийн квадрат хасах нь сумма e-ийн 1-с 7 хүртэл. За ингэж ялгаж болно. За энэ тэмдэглэл маань юу гэсэн үг вэ гэхээр эхлээд e-ийн орныг 1-ийг тавь. Дараа нь 2-ыг тавь. Гэх мэтлэн хамгийн сүүлд энэ 7-ыг тавь гэсэн үг тийм. За энэ арих нь болохоор мөн e-ийн орныг 1-ийг тавь, 2-ыг тавь. Гэх мэтлэн хамгийн сүүлд 7-ыг тавь. За ангууд бид нэг танил хэлбэр аваад очив. За 1-с 7 болохоны квадрат нийлбэр 1-с 7 болохоны нийлбэрийг олох нэ. За квадратуудын нийлбэр чи ямар байдаг гэсэн сааны 2-ийн квадрат гэх мэтлэн n болохоны квадрат нийлбэр гэдэг бол n-ийг үрчгэн n дээр нэмэх нэг үрчгэн 2 n дээр нэмэх нэг 6 хуваахан 6 гэдэг гэсэн. За гэтэл манайх чи яасан бах нь хамгийн сүүлд n маань 7 хүртэлх тооны гишүүн юм ба ш. За тэгэхээр энэ томьёо дөрлөхөөр 7 үрчгэн 7 дээр нэг 8 2 дэх 14 дээр нэг 15 хуваахан 6. За энэ нийлбэр ингээд болчихно шүү дээ. Энэ болохоор Архимед процесс хамгийн ихний гишүүн дээр хамгийн сүүлийн гишүүний нэмээд 2 дуугаад хэдэн шиг гишүүн байна. За тэгэхээр энэ хоёр маань хураагдаад энэ 1 2 энийг хураалаа 4. За тэгэхээр 7 үрчгэн 60. За тэгэхээр 8 2 дуулаа 4 4728. За тэгэхээр манай хариун маань 420-оос хасах нь 28 буюу 392 гарна шүү дээ. За ингэж олж байна. За тэгвэл дараа нь. За энэ нийлбэрийг олчих. За 1-с n хүртэл байгаа. За эхлээд ерөнхий гишүүнийхээ томьёог жоох юм хэвчих. Хаалтаа садлаад үржүүллээ. 2e-ийн куб хасах нь e-ийн квадрат. За энийг би зүгээр өөрөөр бас бич хийж нэг үзүүлээ. Нийлбэрээ ингээд задлахгүйгээр энэ маань юу болох вэ гэхээр эхлээд e-г-оор 1-ийг тавь гэсэн үг тий. 2-ыг үрчгэн 1-ийн куб хасах нь 1-ийн квадрат. За дааны ерхий гэж тамаанда e-ийн хаанд 2-ыг тавь гэсэн 2-ийн квадрат хасах нь 2-ийн куб хасах нь 2-ийн квадрат. Гэх мэтлэн хамгийн сүлд n-ийг тавь гэсэн үг тий. Тэгэхээр 2-ыг үрчгэн n-ийн куб хасах нь n-ийн квадрат. За ийм байгаа гэсэн үг. За би нэг сум алмыг ашиглахгүйгээр нэг бас нэг хийж үзүүлээ. За тэнгуут одоо яасан гэсэн бүгдэнд нь 2 очоос 2-ийг хаалтан зарахаар 1-ийн куб, 2-ийн куб гэх мэтлэн n хүртэлх тооны кубүүд нэлбэр гэсэн үг. За арын гишүүд маань болохоор хасах 1-ийн квадрат, хасах 2-ийн квадрат гэх мэтлэн хасах n-ийн квадрат тооц хасах тэмдэг гаргахчвал хаалтан дотор 1-ийн квадрат, 2-ийн квадрат гэх мэтлэн n хүртэлх тооны За тэгвэл бүгд нөгөө томьёондоо шууд ашиглачих тийм өмнө баталсан учраас кубүүдний нийлбэр гэдэг бол 1-с n хүртэлх тооны нийлбэрийг ингээд олчоод энийх нь квадрат гэсэн үг. За квадратуудын нийлбэр болохоор n-ийг үрчгэн n дээр нэмэх нэг үрчгэн 2 n дээр нэмэх нэгийг хуваах нь 6 гэдэг бүгд баталсан байна. За тэгэхээр энд маань 2-ийн квадрат 4-ийн тал устгаар энд 2 n-ийн квадратыг үрчгэн 1 дээр нэмэх нь n-ийн квадрат. Хасах нь n-ийг үрчгэн n дээр нэмэх нэг үрчгэн 2 n дээр нэмэх нэг хуваах нь 6. За n-ийг үрчгэн n дээр нэмэх нэг хаалтан сарах чи. Тэгэхээр n-ийг үрчгэн n дээр нэмэх нэгийг хуваах нь 2. Хасах нь 2 n дээр нэмэх нэгийг хуваах нь 6. За ингэж гарах чи. За тэнгуүтээ энд бүгдээрээ 3-аар ижил хуваар өгөөд n-ийг үрчгэн n дээр нэмэх нэгийг хуваах нь 6-ны. За 3-аар үсгэн чинь 3n-ийн квадрат нэмэх нь 3n хасах нь 2n хасах нь 1. За тэгээд явах юм гэхэд тавхад л бол n-ийг үчнээн дээр нэмэх нь 1, 3n квадраттай нэмэх нь n-с нэгийг хуваах нь 6. За энэ хариу нь юм гарч байгаа юм байна гэсэн үг.
Зяд 3 дугаар бодлого нь. За бид нар бас ийм бодлогод аяг төгөөмөл таарддаг тий. За нэгээс энэ хүртэл ерхий гişин болохоор ийм хэлбэртэй. За тэгэхээр энийг бүгд задлаад бичвэл ер нь юу гэсэн үг вэ гэхээр эхлээд энэ нь 1-ийг тавь бүгдээрээ. 1-ийг тавахаар энэ маань 5, дахиад энэ 1-ийг тавахаар 11. Дараа нь 2-ийг тавь. 2-ийг тавахаар 12-оос 1 сарч 11, 2-ийг тавахаар ч 12, 17. Гих мэтлэн хамгийн сүлд N-ийг тавиад бүгдээрээ ийм хэлбэр олох гэж байгаа гэсэн үг. За энэ хэлбэрийг болохоор яаж болох вэ гэхээр бүгдээрээ одоо энэ ерхий гişүнэ хамгийн гол нь энэ гişүнэ янз штэ. За тэгэхээр нёгийг хавах нь 6n-ийг сах нёгийг 6n-д нэмэх нь 5 гэсэн. Энэ ерхий гişүнэ бүгдээр нёгийг хавах нь 6n-ийс нёгийг хасах нь нёгийг хавах нь 6n-д нэмэх нь 5 гэж тавилаа гэж бодъё. За мөн байна уу? Коэффициентийн зөрүүтэй байна уу? Бүгдэр шалгая. За ижил хуваар өглөө. 6n-ийс сах нэг. За ижил хуваар өгөнгүүт энэ маань юу болж ийнэ гэсэн чинь 6n-д нэмэх нь 5-аас энд хасгаалт болж хасан 6n нэмэх нь 1 болчихно. Хуваах нь 6n-ийс сах нэгийг өрчих нь 6n-д нэмэх нь 5 буюу энэ хоёр хураагдаад дээрээ 6 хуваах нь 6n-ийс сах нэгийг өрчих нь 6n-д нэмэх нь 5 буюу манай нөгөө энэ гарах хэвээр байтал чинь 6 дахиих тоогарсан юм шүү дээ. Тэгвэл бүгд энийг яах хэвээр юм бэ гэхээр ингээд задлсан тохиолдолд нийлбэр нь 6 дахиих гэсэн байгаа учраас 6-ны 1-ээр хөвжүүлж өгвөл манай яг хариу маань гарах хэвээр байна шүү дээ. За тэгэхээр юу гэсэн үг болсон бэ гэсэн чинь би гişүүн тус бүрийг ингээд задлж болох юм гэсэн үг. За тэгэхээр манай хамгийн ихний гişүүн энэ маань норбол 6-ны 1-ийг өрчих нь 5-ны 1-ийс хань 11-ний 1 гэдэг. За дараагийн гişүүн маань 6-ны 1-ийг өрчих нь 11-ний 1-ээс хань 17-ны 1. Өөрөөр ижил өрөөгөө шалгахаар 6 дахиих тоогоороо даваад тэмцэл 6-д нь хааж өгдөг. Гэх мэтлэн 1-ийг хавах нь 6-ны хамгийн сүүлийн гişүүн маань хасах нь 1-ийг хавах нь 6-ын дээр нэмэх нь 5 ингээд задарч байгаа юм. За бүгдээрээ 6-ныг уушаа 6-ныг хаалтнаас гаргах чинь. Тэгэхээр 6-ныг хаалтнаас гаргахаар 5-ны 1 хасах нь 1-ийг хавах нь 11, нэмэх нь 1-ийг хавах нь 11, хасах нь 1-ийг хавах нь 17. Гих мэтлэн 1-ийг хавах нь 6-ийнээс хасах нь 1, хасах нь 1-ийг хавах нь 6-ийн дээр нэмэх нь 5 ингээд задарч байгаа. За тэгсэн чи одоо хасах 11-ийн нэмэх 1 нь нэмэх 11 нэгтэй. А дараагийнх нь болохоор хасах 17-ийг нэмэх 17 нэгтэй. Гих мэтлэн хураагцаар байгаад хамгийн ихний гişүнд нь болохоор 5-ны 1, а энэ 6-ыг чи өмнөх гişүнтэйгээ хураагдаад хасах нь 1-ийг хавах нь 6-ын дээр нэмэх нь 5 гэсэн ийм хэлбэр гарах нэ. А хариу. За тэгэхээр 6-ын дээр нэмэх нь 5-ыг энэ 5-аар өрчлөөд хуваар маань 30-ны 6-ын дээр нэмэх нь 5. За ерхий хуваар өгөхөөр 6-ын дээр нэмэх нь 5-аас хасах нь 5 буюу хураагдаад дээрээ 6 байгаа тий 6 нь 30-тайгаа хураагдлаа. N-ийг хавах нь 5-ыг өрчих нь 6n дээр нэмэх нь 5. За нөгөө нийлбэр маань хариу нь ийм гарах нэ. За тэгвэл одоо би нэг нөгөө бид нарт ер нь хэрэгтэй юм төгсгөлөг дараалын шинжтэйг тохиолдож учраас саяныг дараалыг 1-ээс 9 хүртэлх нийлбэрийг болгоо юу болох юм бэ гэхээр за 1-ийг тавхаар сая 5-ыг өрчих нь 11, 2-ыг тавхаар 11-ийг өрчих нь 17 гэж гих мэтлэн хамгийн сүүлийнхт нь 9-ийг тавхаар энэ маань 1-ийг хавах нь 54-өөс 1-ээс хаа 53. За энэ ч 9-ийг тавхаар чинь 54-дээ 5-ыг нэмэхээр 59. Ийм хэлбэр болгочихж байгаа. За тэнгуүтэл нөгөө манай хуваар эдэн зөрүү маань энэ чинь 6-агаар зөрүүтэй таванд байгаа шүү дээ. Тийм учраас нөгөө 5-ны 1-ээс хаа 11-ний 1 гэж тавхаар манай энэ таанаасаа 6 дахиих таа гарч байгаа гэдэгт нь харцсан тий. 6 таваагаад 6-ны 1 өчгөн ингээд затраад гэх мэтлэн хамгийн сүүлийн гişүүн маань 1-ийг хавах нь 6-ны 1-ийг өрчих нь 53-ны 1-ээс хань 59-ны 1 ингээд задарч байна. Тэгэхээр 6-ны 1-ийг хаалтнаас гаргачвал 5-ны 1-ээс хасах нь 11-ний 1. 11-ний 1-ээс хасах нь 17-ны 1. Энэ хоёр маань дистрасан юу нэг байгаа шүү дээ. За
53 59 гэх мэт л. За. Тэгэхээр одоо энэ хасхаар нэм харны нэгтэй. За 17-аа дараагийн гишүүн маань хасхаар нэм харлаа нэгээр эхэлж байгаа. Гэхмшлэн 53-ны 1-ийг өмнөхтэйгээ хураагдаад манай энэ нийлбэр маань 5-ны 1-ээс хасах нь 59-ны 1 гэсэн энэ юм хариухах юм. Тэгэхээр энэ бүгдээрээ 59-өөр энэ 5-аар өгөхөөр хариун 6, 5, 59, 59-с 5 ихслээ 54. За нэрийн 6 тугаачхын дээр 1-с доор нь 59-ийг өрчгөн 5 буюу энийг л үржүүлээ гаргаж чална тий. За 4-р бодлогоо. За тэгсэн чинь манай нөгөө нийлбэр маань нийлбэрийн ерхий гишүүн томьёо маань ийм хэлбэртэй байна. За тхэнийг харахаар өмнөшгөө бас өртгөн задлж болохоор байна тий. Энийг тэгтэй зэрэг чинь К1 багасх нэг гараад ирнэ. Тэгэхээр К хасах нь эхний шийдэхэр хасах нь нэмэх нэг К хасах нь 2 дугаар шийдэхэр юм болчихно. За тэгэхээр эн чинь нэгээс N хүртэлхээр яг сонирх шиг бүгдээрээ одоо энэ юм дистрасан 2 таагац. За тэгэхээр энийг би нёгийг хуваах нь кадр нэмэх нёгийг үржих нь кадр нэмэх нь 2-оо яг төрний хэсэг задлаа гэж бодъё. Кадр нэмэх нёгийг хасах нёгийг хуваах нь кадр нэмэх нь 2 гэвэл яг мөн үү гэхээр энэ дижил хуваар өгөөд энэ дижил хуваар хөлөө. Тэгэхээр кадр нэмэх нь 2-оос хасхаал тодлож байгаа гэж тооцсон арихаага тий. Тэрнээ эсрэгээ сэлгэдэн. За тэгэхээр энэ маань 2 хураагдаад нёгийг хуваах нь гээд яг болж байна тий. Ямар нэгэн коэффициент үүсгэх шаардлагагүй юм байна. Угаас манай энэ 2 таны 0.1 байсан. За тэгвэл одоо би нэг явах уу гэсэн чинь гишүүн тус бүрээ ингээд задлалч болох нь штэ. За манай гишүүнээ задлаад бичвэл кагон тэгэхээр 1-ийг тавхаар чинь 2-ийг үрчин 3. 2 дугаар гишүүн нь дараа нь 2-ийг тавхаар 3-ийг үрчин 4. Дараагийнх нь болохоор 4-ийг үрчин 5. Гэхмшлэн хамгийн сүлд N-ийг тавхаар 1-ийг хавах нь энд дээр нэмэх нь 1-ийг үрчин, энд дээр нэмэх нь 2 гэж задлаж болох нэ. За тэгвэл одоо бүгдээ хасан синий гишүүн тос бүрийг ингэж задлаж болно гэдгийг харцсан. Дараагийнх нь 3 4 2 тий. 3-ийг 4-ийг. Дараагийнх нь 5 6 2. Тэгэхээр дараасан энэ тоонууд. Гэхмшлэн хамгийн сүүлийнх нь энэ маань 1-ийг хавах нь энд дээр нэмэх нэгээс хасах нь 1-ийг хавах нь энд дээр нэмэх нь 2 болчихно. За тэнгуут л ясгэн чин дараасан таанад байгаа штэ. За би энд нэг юм буруутсан ба шүү. 1 2 3 4 4 5 гэдгээ энд буруутсан ба. Тэгээ энэ тэг хураагдсан те. Гэхмшлэн энэ энд нэмэх нэг чинь нь уртхтаа хураагдчихна. Тэгэхээр 2-ийн 1-ээс хасах нь 1-ийг хавах нь энд нэмэх нь 2. Ийм гарчих юм шээ. Манай нийлбэр маань. Тэгэхээр энд нэмэх нь 2, энд 2-ийг өглөө. 2-ийг үрчгэн n дээр нэмэх нь 2, дээр нь n дээр нэмэх нь 2-оос хасах нь 2 гэдээ устчихна. n-ийг хавах нь 2-ийг үрчгэн n дээр нэмэх нь 2 гэж задрах нэ. За тэгвэл ингээд дараагийнхаа би саний энэ нийлбэрээ яг энэ саний энэ нийлбэр. Энэ n-өрлөд юм би нэг 12 хүртэлгээ тавьсан. Тэр яг саний шиг задрна буюу манай хариу маань юу гарлаа? n байхад ийм гарсан юм ба шүү дээ. n-ийг хавах нь n-ийг хавах нь 2-ийг үрчгэн n-д нэмэх нь 2 гарсан байна. Энэ нийлбэр. Энэ нийлбэр маань одоо энэ бичих юм бол хариун n-ийг хавах нь 2-ийг үрчгэн n-д нэмэх нь 2 гарсан байна. Тэгвэл манайх энэ би 12 хүртэл авч байгаа юм чинь манай энэ хариу маань n-ийн оронд 12 байх нь шүү дээ. 2-ийг үрчгэн 12-д нэмэх нь 2 буюу манай хариу нь энийг хураагдлаа 6-г хавах нь 14. Дахиад 2-т байхаар энд 3, энд 7. За ингээд олжлах нь. За 5 дахь бодлого нь одоо тэгвэл юм 3 тооны өрчрөө яах юм бэ? За тэгэхээр өөрөөр хэлбэл за нийлбэрээ задлаад чүл эхлээд К-г 3-ыг тавь. За заавал бас нэгээс эхлэх албагүй тий. К-ыг 3-аас эхэлчихэн. За 3-ыг тавхаар 3, 4, 5 болчихно. Тэгэхээр даа нь 4-ыг тавьна гэсэн К-г. 4-ыг тавхаар 4, 5, 6 гэсэн. Гэхмшлэн хамгийн сүлд 100-ыг тавь гинэ. Нэгийг хавах нь 100, 101, 102. За энэ нийлбэрийг олголцсон байна. За тэгвэл одоо энэ дотроосан 3 тооны үржил хэлбэртэй байгаа. Энэ ерхий гишүүн томьёо эхлээ бүгд хэрэгж байгаа янзлж. За энийг болохоор тэгвэл ингэж задлал яах юм бэ? К
хүшин кадр нэмхний нэгээс хасхна, нэгийг хуваах нь кадр нэмхний нэгийг үрчих нь кадр нэмх нь 2. За ингэж задлаж үзье. За турши ямар нэгэн коэффициентийн зөрүү байна уу, гарах нь уу? Энд дижит байр хөрийн кадр нэмх нь 2, энд бүтэр к. За тэгэхээр кадр нэмх нь 2-оос сижил байр таалцсан чинь хасхан к болчих нь штэ. Хуваах нь к, кадр нэмх нь 1, кадр нэмх нь 2 гарна. Гинээр хуваах чинь. За тэгсэн чинь манайх чинь нөгөө энэ хараа энд нэг байхад энэ маань 2 дахин их тоо гарцсан байна. Биш 2 дахин их. Тэгэхээр бүгд энэний урд нь хивээр нь гарахын тулд хариугаа 2-ны 1-ээр өрчүүлж гарах нь шүү дээ. За тэгвэл гоё нэгэ задлж болж байгаа юм байна. Тэгэхээр одоо бүгд энийг яасан гэсэн чинь энэ нийлбэр маань яа задрах юм гэсэн чинь 1-ийг хуваах нь 3 4, 1-ийг хуваах нь 4 5, дундаа хасах гэж тавьчвал 2-ны 1-ээр өрчүүлж ийж өөр гарах юм. За дараагийнх нь 4 5 6-ыг өрчлөр байгаа шүү дээ. Тэгэхээр мөн адилхан 2-ны 1-ийг өрчгөн 1-ийг хох нь 4 5, хасх нь 1-ийг хох нь 5 6. Гишүүн тос бүрийг ингэж задлж болох юм байна те. Хамгийн сүүл 100 101 102 байгаа. Тэгээд 1-ийг хох нь 2-ыг өрчгөн 100 101, хасх нь 1-ийг хох нь 101 102. Ингэж задлж болох юм шүү. За тэгээ харсан чи яасан гэсч бүгдээрээ урдаа 2-ны 1-тэй. Тэгэхээр 2-ны 1-ийг хаалтнаас гаргах чи. 2-ны 1. Тэнгүүд эхнийх нь 1-ийг хуваах нь 3 4, хасах нь 1-ийг хуваах нь 4 5. Нэмэх нь дараагийн хаалтнаас нь 1-ийг хуваах нь 4 5, хасах нь 1-ийг хуваах нь 5 6. За гихмшлэн ингээд страсн тоонуудыг үржүүр хуваартаа ингээд хоёр хоёроор нь үржүүртэй тэгээд нийлбэр ялгуур болгоод ингээд задлж болж байгаа юм байна. Тэнгүүд ясагч дистрасон 2 таны үчи энэ дараах нь 5 6 5 6 байгаа штэ. Тэгээ энэ маань энэний уртхтаа хурагдсан эцсийн хариун дээр нь юу гарах юм гэсэн чинь 2-ны 1 өрчгөн эхнийх нь 12-ны 1, дараагийнх нь 101-ийг өрчгөн 102 ийм болж байгаа юм штэ. За тэгэхээр одоо энэ чинь ижил байр өгөөд эмхтэгвэл 102 чинь 3-ыг өрчгөн 4, гэтэл энэ чинь 102 чинь ямсан 3 дугаагтэн тийм үү? багтна. Тэгэхээр ийш бол дөрвөр хүчих юм байна шүү дээ. Дөрвөс үүсгэх юм байхгүй. За тэгэхээр манай хуваар чи юу болох юм гэсэн чинь 101-ийг үрчих нь 408 гэсэн байх юм байна. Тэгэхээр 12 дээрээ бүгдээрээ юу өгөх вэ гэсэн чинь 102-оо 3 тухаар чинь 3 3 9 12 34-ийг үрчих нь ямар өгөх нь шүү дээ. 34 гэсэн 101-ээр. За тэгэхээр 34-ийг үрчих нь 101, хасх нь 4 гэд энэ үйлдэлээ хийвэл манай хариу гарах нэ. За 6 дугаар бодлого. За одоо энд нэг юм к к дээр нэмэх нэг дараалсан тавандын нийлбэр нь ийм гарна гэдэг бүтэр батлаа. Өөрөөр хэлбэл сумма к нэгээс энэ үртэл. За ерхий гişin тамиг судлахаар к квадратыг үрчих нь к гэсэн үг тий. За тэгэхээр нийлбэр маань энэ тэмдэглэл юм аа маань нийлбэр тус бүрт орчлолно. Яг л бүтэ энэ нийлбэрийн хаан квадратуудыг нэг нийлбэр болгоод канутаа нэг нийлбэр болгоо авцсан гэсэн үг тий. За гэхдээ энэний бүтэр олчихсон шүү. Нэгээс n тооны квадратуудын нийлбэр юм чинь n-ийг үрчгэн n-д нэмэх нэг үрчгэн 2 n-д нэмэх нэг хаан 6. За k буюу нэгээс n тооны нийлбэр юм чинь n-д нэмэх нэгийг хуваах нь 2 үрчгэн. За тэгвэл бүгд энэ ингээд айтлах юм чинь их хаалтаас гаргач. N-ийг үрчгэн, N-д нэмэх нэг хаалтаас гаргачвал эхний хаас нь 2 N-д нэмэх нэг хон 6, хоёр дахь хаалтаас нь 2-ны 1 гарчна. Тэгэхээр энэ бүгдээрээ 3-ыг хөчвөл N-ийг үрчгэн, N-д нэмэх нэгийг доороо 6-тай, дээрээ 2 N-д нэмэх нь 4-тэй. За 2-ыг гаргаа хураачвал манай нийлбэр маань n дэ нэмэх нь 2-ыг хуваах нь 3. Хөрвөл n дэ нэмэх нь n дэ нэмэх нь 3 гэсэн дараасан 3 тооны өрчөрийг хуваах нь 3 гэдэг нь батлагдлаа. За тэгвэл энийг 1-ээс 9 хүртэлх тоо гэх юм бол бүгд яг саний нийлбэрийг л зөвөр би n-ийн орнд 9 үлгэсэн байгаа шүү дээ. Хөрвөл энэ маань юу болох юм гэсэн чинь k-г 1-ийг тавхаар чинь 1 2. 2-ыг тавхаар чинь 2 3. 3-ыг тавхаар чинь 3 4. Гэх мэтлэн
хамгийн сүүлд хэсэг тамирч хэсэг үүч нь 10 гэсэн энэ нийлбэрийг бол гэсэн болох юм шүү дээ. За яг сайн шиг задлал энэ маань гадарн тий. За бүгд тэ n-ийг 9 авах үед бодож байгаа юм чинь хэсэг үүч нь 9-ийн нэмлээ 10, 9-дэр 2-ийн нэмлээ 11, хувах нь 3. Тэгээ энэ хураагдаад 3 буюу 33-ийг өрчих нь 10 буюу 330 гарах нэ гэдээ бүгд тэ нийлбэр ашиглаад хурдан олчлох нь шүү дээ. За тэгэхээр ингээ хараараа бүгдэрийг хараа. К кад нэмэх нэг гэсэн энэ нийлбэр маань яг дараасан 3 тооны үчиг 3 тухасан. Одоо гэсэн бид нас энэ олгочод 4 дэх болох нь К кад нэмэх нэг кад нэмэх 2 гэсэн дараасан 3 тооны үржүүдийн нийлбэр ба ш. Тэгсэн чинь яг N N дэ нэмэх нэг гэдээ дараасан 4 тооны үржүүр хуваах нь 4 байдаг байна ш. За тэгэхээр одоо энийг бүгдээрээ баталнаа. За К нэгээс N хүртэл за нэгээс хахан задлаад үржүүлсэн гэвэл К куб. Эн чин К 2 К 3 К чин 3 К квадрат. Нэмэх нь 2 чин 2 К. За ингээд задлаач. За тэгээд тэмдэглэгээ маань нийлбэр тус бүрт шилжнэ. Сумма К нэгээс N хүртэл К квадрат. За 3 гэсэн тогтмолтой бүх тооноос нь хаалтан сарахчаа гэсэн. Мөн энэ 2 гэсэн тогтмолтой бүх гишүүд нь 2 гэсэн өвчтөй учраас хаалтнаас гарах чинь. За тэгсэн чи яасан гэсэн чинь К кубүүд чинь бүгд нэгээс N хүртэлх 1-ийн куб 2-ийн куб гүмшлэн N хүртэлх тооны кубүүдийн нийлбэр гэдэг бол нэгээс N хүртэлх тооны нийлбэрийн квадрат гэдэг баталсан. 3-ийг өрчих нь А квадратуудын нийлбэр гэдэг бол N-ийг өрчих нь N-д нэмэх нь 1-ийг өрчих нь 2-ийн дээр нэмэх нь 1-ийг хавах нь 6 гэдэг баталсан. А нэгээс n тооны нийлбэр гэдэг бол 1-д нэмэх нь n-ийг хавах нь 2 өрчих нь n-ийг харсан. За энэ архимед процесс нь амархан гарчин тий. За тэгээ одоо бүгдээрээ бүгдэнд нь байгаа ерөхийн өртгөн болох за энэ фрактчих юм ба штэ. Нэр бас одоо ярьчих юм байна. Энэ квадратаас нэг шиг нь хаалтам гаргач. Тэгэхээр n-ийг өрчих нь n-д нэмэх нь хаалтнаас гаргасан чинь эхний хаас нь квадрат юм чинь нэг шиг нь үлдсэн, хуваах нь 4 нь үлдсэн байна. Дараагийнхаас нь болохоор 2-ийн гиснээ 2-ийн дээр нэмэх нь үлдсэн байна. Сүүлийнхаас нь болохоор тэр чигээрээ гарсан юм чинь 1 үлдсэн байна. За тэнгуут нь одоо энд 2-ийн 4-өөр хөр n-ийг өрчих нь n дээр нэмэх нь 1-ийг өрчих нь 4-ийн. За шууд өрчлөө бич явж n квадрат. Энд 1n 4n гэхээрээ 5n. Сул тоо нь болохоор 6. За тэнгуут л яг n-ийг өрчих нь n-д нэмэх нэг дараагийн хоёр маань өрчөж задрахаар яг n-д нэмэх нь 2-ийг өрчих нь n-д нэмэх нь 3 гэж задарчин тий. Дараас нь 4 тооны өрчүрийг хуваах нь 4. За 8 дугаар бодлого. За нэг юм төгсөглөг нийлбэрийг олоод дараа нь хязгаар үтэмлэх үе энэ цувааны нийлбэрийг бол. За тэгэхээр бүгд энэ сумма n тэнцүү 1-ээс n хүртэл 1-ийг хавах нь e-г үрчин e-дэр нэмэх нэг. За тэгэхээр эхлээд e-гийн ор 1-ийг тавилаа. Манай эхний гишүүн маань e-г үрчин 2. Хоёрдугаар гишнийг боллоо. 2-ийг үрчин 3. Гихмшлэн n-ийг тавилаа. Тэгэхээр ийм төвний осны нийлбэр гарчаад. За тэгэхээр чин дараасаа 2 таам чин b-ийг 1-ийнээс нь 2-ийнээ тавьчихад ижил хөрвүүлээг нь гадарна. Дараагийнх нь мөн адилхан. Гэх мэтлэн 1-ийг хавах нь n-ээс цан 1-ийг хавах нь n-д нэмэх нэг. Ингээд задлаж болно тий. За тэнгуүлэн чин дистрасан таунд юм чин бүгд ингээ хараагдаад хамгийн ихний гишүү хамгийн сүүлийн гишүү хоёр маань л үлдэнэ. За төсөлгийн нийлбэрийг олж гисэн заалцсан. Тэгсэн чинь n хязгаар гүр тэмүүлэх юм гэсэн чинь. Одоо тэгвэл n хязгаар гүр тэмүүлнэ гэдэг чинь манай 1-ээс цан 1-ийг хавах нь n-д нэмэх нэг гэсэн энэ нийлбэр маань хаашаа тэмүүлэх вэ гэсэн чинь 1-ийг одоо энэ хувааж байгаа тоо маань хязгаар гүйх тоо байх тийм үү? Тэгэхээр 1-ийг хязгаар гүйх тоонд хувааж байгаа юм чинь арийн нийлбэр маань тэгрүүл орно гэсэн. Тэгэхээр манай энэ цувааны нийлбэр маань тэгвэл n хязгаар гүйх тоонд чад 1 гарна гэсэн юм биш үү? За тэгвэл дараа нь бас нэг юм харъя бүгдээрээ. Дан сонгоо тооны нийлбэр бол тооны квадрат. За эхлээд n-ийн ор 1-ийг тавья. 1 гам тий. 2-ийг тавила. 4-өөс нь хэч 3. 3-ийг тавила. 6-аас 1 3
3 тавилаа 6-аас 1 сар 7. 6-аас 1 слаа 5. Гэх мэтлэн хамгийн сүүл N-ийг тавилаа 2N-с ханаг. За энэ сонгоон тооны нийлбэр баг тооны квадрат гардаг гэдгийг бүгд тэ одоо энэ архимед прогресс юм чад ингээд олж олно. Хамгийн ихний гишүүн дээр хамгийн сүүлийн гишүүн юм байт. 2 таага хэдэн шиг гишүүн гэж бүгд нэгээс N хүртэл олсон юм. N шиг таага штэ. N шиг таа. Тэгэхээр нэр устдаад 2-ээр нь хуваагдаад N-ийн квадрат гэж олж олно. Эсвэл бүгд нүүр нийлбэрээрээ задлаад түрний алдгаас олж олно тий. За энэ бас 10 дугаар бодлогот нь бас нэг төмөл таалттай бодлогодий. Энэ зөрүүн үдэн данта 2 ооц 2 тэгвэл би нэг яа задлж болох юм гэж 3-ны 1-ээс нь 5-ны 1 гэж тавьчихвал ижил өөрөөр хөрөнд нь 5-аас нь 3 гэдээ 2 дахих гараад байгаа юм чинь бүгдийг нь 2 таваа тавьчихлаа. Энийг муу айтлахын 5-ны 1-ээс нь 7-ны 1 гэж тавьчих нь шүү дээ. Гэх мэтлэн 2-ны 1-ийг хүрчих нь а 100-ыг 103 багс. 101 103 дандаа сондгоо таануутай өрчлөм чинь те. За энэ нийлбэрийг олноо л гэсэн үг болчихж байгаа. Тэгээ 2-ны 1-ийг хаалтан саргалаа. 3-ны 1, 5-ны 1. Дараа нэмэх нь 5-ны 1, хасах нь 7-ны 1. Гэх мэтлэн хамгийн сүлд 101-ны 1-ээс нь 103-ны 1 болчихно. За тэгэхээр дистрас нь сондгоо таануу дамжин ингээл бүгд хураагдчих шүү, те. Хамгийн ихнийх, хамгийн сүлийн 2 нь л болно гэсэн үг. За тэгэхээр бүгд тэ энд ижил хуваар өгье. 103-аар энд нь болохоор 3-аар өглөө. Тэгэхээр 2-ны 1-ийг өрчгөн 3-ийг өрчгөн 103. 103-аас 3-ийг слаад 100 гэсэн болчихно. За тэнгуул энэ нэрээр энчээ 50 доор нь 309. За манай нийлбэр маань ийм тоо гарах нэ.